Анх корона үүснэсээс Монголд сургууль хичээлүүд архаа байсан. Хүүхдүүд найзуудтайгаа суулдаж чадахгүй. Гэртээ ганцаардж байна. Гэртээ зурагтаараа хичээлээ хий гэхээр хичээлээ бичиж авахгүй л бичгсээр эдлэн алгуулчихвэн. Манай аав том дүрэг барьж аваад хил хагаснаас хойш ажилгүй бол ирээд такси орой шөнөөр байнгын дод жолооч хийдүүлсэн. Заримдаа ээжтэй хамт, заримдаа ээжтэй хоёр үлддэг. Манай аавч хоёр орой 8-аас өглөө 8 хүртэл таксинд явдаг. Тэр хүртэл би ганцаараа гэртээ хонд чадахгүй учраас би эмээгийн дээр чондог. Тэгээд гадтай эмээгийн хаашаанд ирж тоглодог. Хичээлдээ явахгүй болохоор шоо ста муухай байна. Найзуудтайгаа уулзаж тоглож хөөцөлдөд гүйлдэж чадахгүй. Коронавирусыг би нэг 2022 онд л тосгох гэж бодож байна. Тэр хүртэл хүмүүс маш шалнаа үхэж үргэлжлэнэ. Би тэрнээс л ажиллаж